Энэ удаагийнхаа бичлэгээр 2024 онд үзэгчдийн хүртэл болсон хатал явдалтай гэмтрэг төрлийн өмнөд солонгосын хар бүстэй цагдаа киног товчлон ярьж өгөхөөр сонголоо. Түүнийг жундоо гэдэг, түүний хувьд хөвжөлтэй зүйл хийх нь маш чухал. Энэ нь түүнийг жаргалтай болгодог. Харин жаргалтай байснараа эрүүл байдаг гэж үздэг болохоор тэрээр эрүүл болон жаргалтай байхын тулд зөвхөн хөвжөлтэй зүйлсийг хийдэг нэгэн. Тиймдээч дандаа ялалт байгуулдаг болохоор түүний хийх дуртай зүйл нь спорт болон захим спорт. Тэрээр жуудо, тайквондо, кендогоор хичээлэлдэг, мөн найзуудтайгаа PUBG тоглох дуртайг нь зэрэгцээ аавынхаа дахианы газрын бизнест хүргэлт хийж тусалдаг. Тэрээр дотн танил өсчин эгчтэй хүргэлтийг нөхчхөөд дараа 7 хоногт үсээ засуулахар тохиролцоод буцаж явах замдаа хүмүүс муудалцаад байгааг сонсдог. Жундог харахад цагдаа нэгэн хэрэгтэнтэй зодолж байх ба хэрэгтэн дарж авахад хэрэгтэн бууж өгч байгаа дүр эсгэж зүгээр явъя гэдгээ хэлнэ. Цагдаа түүнд итгэн босгоход хэрэгтэн шил аваад цагдааг эртээдэг. Энэ үед жундог хурч ирээд цагдаад туслан хэрэгтэн хэлбрхан тэрээр хэрэгтний хуйланд байх захим гавыг харчгаад цагдааг зүгээр эсхийг асуух ба маргааш нь жундог хилтсээс шагнадаг. Энэ удаагийнхаа бичлэгийг KFC-тэй хамтран хүргэж байна. Та KFC амттай шарсан дахиагаа онлайнаар захиалаад хүргүүлээд аваарай. Амттай шарсан KFC дахиагаа онлайнаар захиалахыг хүсвэл www.kfcmongolia.com. Дараа нь захим хяналтын хилтсийн менежер Ким Сумийн түүнтэй танилцаад хэсэг ярилцахыг хүслээ. Тэгэд улсын хэмжээнд захим гавтай 500 орчим хоригдлоод байдаг ба тэд бэлгийн хүчирхийлэл, аллаг зэрэг хүнд гэмт хэрэг үйлдсэн хүмүүс байдгийг хэлнэ. Тийм хүмүүс дахин гэмт хэрэг үйлдэх магадлал өндөр байдаг болохоор хяналтын ажилтнууд GPS-тэй төхөөрөмж ашиглан тасралтгүй хянаж байдаг талаар тайлбарладаг. Харин жундогийн тусалсан хүн нь тулаанч цагдаа чуу бөгөөд хяналтад нь байдаг хүмүүс хаяа асуудал гаргах үед тулаанч цагдаа хэрэгэн газарт яаралтай очин иргэдийн аюулгүй байдлыг хамгаалах үүрэгтэй чадварлаг хүмүүсийг тулаанч цагдаа гэж нэрэлдэг гэлээ. Үргэлжлүүлээд менежер Сонгмийн жундогоос юу хийдгийг нь асууснаар тэрээр жудо, тайквондо, кендогоор хичээлэлдэг 3-р зэрэгтэй гэдгээ хэлснээр шаардлагад нь яг нийцж байгааг мэдсэн менежер жундод одоогоор ажлын ачаалал маш их байгаа. Ажлах хүн олно гэдэг хэцүү байгаа болохоор тулаанч цагдаа чууг эмчилгээнээс эргэн иртлэнэ. Түүний оронд ажиллах санал тавьдаг. Сандыг сонсоод жундо хөвгөлтийн болов уу? Надад энэ их жухлал да гэж асуув. Менежер түүнд өөрсдийнх нь хийдэг ажил бахархах зүйлтэй үр шимээ өгдөг гэд та бидэнтэй ажиллах явцдаа олон зүйлийг мэдрэх болно гэж хариуллаа. Дараа нь жүндөө тулаанч цагдаагийн ажилд орох хэсгээ найзуудтайгаа ярилцах ба найзууд нь түүнийг адал явталтай зүйлд дуртай болохоор тийм хүнд гэмт хэрэгтнүүдийг барих нь чамд тохирох байх хэмээн дэмжиж байгаагаа илэрхийлнэ. Тэгэд аавтайгаа ярилцахад аав нь ч бас хүүгээ өөрийгөө сориод шин зүйл туршиж үзвэл баярлана. Талархлын шагнал хүртэл авсан болохоор чамаар маш их бахархж байна гэд дэмжиж байгаагаа илэрхийлдэг. Эцэст нь жундоо чуу цагдаагийн эдгэрэх хүртэл тулаанч цагдаагийн ажлыг хийхэр шийдэж ажилтайгаа танилцлаа. Тулаанч цагдаагийн ахлах жундод бүх хоригдлуудыг хянаж байгаа дэлгэцээ харуулаад хүнд гэмт хэрэгтнүүд гэдгийг анхааруулж төхөөрөмжнийх нь цэнэг 30% болоход тэмдэг нь шар өнгөр солигдно. Ийм тохиолдолд залгаад эргээр төхөөрөмжөө цэнэглэ гэж хэлдэг ба цэнэглэхээс татгалцах юм бол очно гэж тайлбарладаг. Ингээд жундоо дэлгэцээ ширтэх ба одоогор ямар ч асуудал гарсангүй. Бараг л 2 цаг ширтсэний эцэст нэг тэмдэг шарлах ба шалгаж үзвэл Янху гэдэг нэртэй 20 настай бэлгийн хүчирхийлэгч залуу байлаа. Сонирхлын төрсөн жундоо шууд л түүн рүү залгаад төхөөрөмжөө цэнгэлхийг эйлдгээр сануулхад Янху ойлголоо новшоо гэд утсаа хаачихна. Жундоо менежертэй Янхуг утсаа салгачихлаа гэдгийг хэлээд тэд явхаар болох ба жундоо менежерийн араас хараад хөл нь урт богносоо болоод доглон явахыг анзаардаг. Ингээд жундоо хутганаас хамгаалах хантааз мөн ингрийн камер захилгаан борохоогоо аваад явлаа. Менежер Янхуг дунд сургуулийн охиныг хүчирхийлсэн гэдгийг тайлбарлаад шаардлагатай үед л захилгаан борохыг ашиглаж болно гэж тайлбарллаа. Удалгүй түүний байршил зааж буй газарт ирэхэд жундоо хүргэлт хийдэг болохоор барилгуудыг сайн мэднэ. Бусад айлын доод давхрын цонхнууд төмөр хаалттай байхад Янхугийнх алга. Тэгэхээр тэр цонхор зүгтаахаараа төлөвлөсөн болохоор та хаалгаар нь ор. Би цонхонд орно хүлээ гэж хэлнэ. Менежер хаалгыг догших үед Янху өөр нэг эмэгтэйд хүч хэрэглэх гэж байх ба утга аваад цонхоор үсрэхдээ жундоотой таарлаа. Тэгээд гал гарсан тулаан хүлээж байтал ердөөл
Эхний ажиллагаа нь түүнд таалагдсан бололтой. Жондогийн нүдэн гэрэлтэж дэлгэцээ янах ба дараагийн зөрчлийн эзэн нь И. Жонни. Мөн л Бельгийн хүчирхийлэл үйлдэгч. Өндөр эрсдэлтэй газар хүүхдийн төв. Байршлын дагуу очиход тэрээр охтыг холоос ажиглчихсан өөрийгөө хангаж байдаг. Үүнийг хараад дурсан Жондо түүнийг барихад тэрээр түүнийг үгээр өдөж өөрийгөө санаатай зодуулах оролдлого хийх ба үүнийг нь мэдж байгаа менежер Жондог хорин. Түүнийг барьж явуулсны дараа менежер Жондогийн сэтгэлийн сэргээ журам өгөх үүднээс хоолнд даах санал гаргахад Жондо найзуудаа дуудахаар боллоо. Оройн уулзаад менежер түүний найзуудтай танилцах ба найзуудыг нь зохиолч Кей, Чиг, Өтө гэж хочилдог. Ингээд тэд хоолоо захиалж сөөж уухад Жондо уудаггүй, гэхдээ уусан юм шиг хөгжиж чадна гэдгээ хэлнэ. Кей менежерээс яагаад ийм аюултай, стресстэй ажил сонгосныг нь асуулаа. Гэтэл тэрээр багадаа машины осолд орж исэн ба арын хаалганууд нь цөмөрч, хөл нь гацаад хөдөлж чадахгүй, удалгүй мотор нь шатаад эхэлсэн. Ингээд л үхлээгээд бодоод байж байтал цагдаа нар хаалгыг нь эвдээд өөрийг нь аварсан тухай ярьдаг. Тиймээс өөрийнхөө авсан тусламжийн хариуг бусдыг аварч хариулна гээд цагдаа болох бодолтой байсан ч ослоос болоод нэг хөлийн өсөлтөн зогсоод нөгөө хөлнөөсөө богинохон болчихсон. Тиймээс өөрөө гүйж хөөж хэрэгтнийг барьж чадахгүй гэдгээ мэдсэн болохоор хяналтын цагдаа нарын талаар сонсож дахин гэмт хэрэг гаралтыг бууруулхад хувь нэмэр оруулна гэдэг нь өөрт нь маш их урам зориг өгсөн гэж хариулав. Хүүхэдтэй болсныхан дараа хийдэг ажил нь илүү утга учиртай болжээ. Учир нь хяналтанд байгаа ялтнуудын нэлээд хэсэг нь хүүхдийн хүчирхийлэгч нар байдаг. Тиймээс менежер хүүхэд үргэлж аюулгүй хамгаалагдсан байдаг тийм л ертөнцийг бүтээхийг хүсч явдаг хэлнэ. Үүнийг сонсоод Жондооч бас урам зориг авсан бололтой. Энэ хооронд асуудал гарснаар менежерт дуудлага ирж санамсаргүй алдлагаар 20 жилийн ял авсан ялтантай уцаар холбогдох боломжгүй байгааг мэдээллээ. Улмаар тэд хөдөлж байршлын дагуу очих үед төхөөрөмжөө салгахчлаа гэсэн мэдээл ирдэг ба төхөөрөмжөө тасалчихсан байхыг нь олдог. Улмаар Жондо чигний дроныг ашиглах санал гаргаснаар ялтан хаан яваг нь олж Жондо хөөхөр болов. Харин менежер түүнд аль гудамжаар яаж хөөхийг нь зааварчлахаар боллоо. Эцэст нь ялтан олоход тэрээр айлын хаалгаа баловчихсан гараа тэр би чамайг алах болно гэж хашигчин зогсон. Жондо өрийгөө тулаанч цагдаа гэдгээ хэлээд шаардлага тавьсан ч зодолтхоосоор аргагүй боллоо. Гэтэл ялтан цаасны хутаг аваад өөртөө тулгаж өөрийгөө хөнөөнө гэж хэлдэг. Ийм нөхцөл байдалд орж үзээгүй Жондо менежерээс яхаа асуухад менежер өөрийнх нь хэлсэн үгийг дамжуул гэж даалгана. Ингээд Жондо менежерийн хэлсэн үгийг хэлснээр ялтан үнэхээр сайхан амьдрах гэж чадлаараа хичээж байгаа ч найз нь хүн бүрийн өмнө төхөөрөмжнийхэн талаар ярьж доог доху хийсэн. Тиймээс уран хүрч түүнийг алаад өөрийгөө алах болно гэж хэлдэг. Улмаар ингээд буугаад өччих юм бол таны гэмээ ухарах гэж өнгөрүүлсэн 20 жил талаар өнгөрнө. Тэвчвэл төхөөрөмжнөөсөө бүр мөссөн салах цаг ирнэ гэхээ зэрэгээр менежерийн түүнийг ойлгож байгаа сэтгэлийн үгийг Жондо дамжуулснаар ялтан хутга хайлаа. Жондо гэртээ ирээд аавдаа менежер нь үнэхээр сайн хүмүүс гэж хэлэхэд зурагтаар нь Кан Гижун 1998 оны 5 сараас эхлэн 4 жилийн туршид цагдаад баригдалгүй зүгтааж 13-аас доош насны 15 охинд бэлгийн хүчирхийл үйлдсэн бөгөөд дахин гэмт хэрэг үйлдэх магадлал өндөр гэж гарна. Маргааш нь захим хяналтын хэлтэс Кан Гижуныг суллагдахаар хэрхэн хянах тухайгаа ярилцах ба энэ үед Жондо үсээ засуулахаар очихдоо нэгэн сэжигтэй нөхөр зүрхийг анзаардаг. Жондо үсний хэм маяга өөрөөр засуулчихад явж байхдаа түрүүнд зөрсөн эрэхтээ хөлөндөө төхөөрөмжтэй бөгөөд тооцоо хийхтэй зөөг чимхтэй гарыг илж таалж байхыг харна. Тэгэд ажил дээрээ ирээд одоогийн байгаа байршлаас нь түүнийг бэлгийн хүчирхийлэгч дахин хэрэг хийх өндөр эрсдэлтэй гэдгийг олж мэддэг. Ингээд түүнийг удахгүй хөдөлгөн хийхийг хараад менежертэй хэлэн утас руу залгахад ялтан утсаа аваад өнөөдөр би хүссэнээ хийн новшнууд минь гэж хэлдэг. Тэд өдрийн хоолны газарт ирж зөөгчөөсн ялтанг хаашаа явсныг асуух ба байршил нь тодорхойгүй болно. Тэд салж хайх явцдаа Жондо үсчний газрыг хараад таньдаг үсчинг нь байгаа болгосныг мэдлээ. Энэ хооронд үсчин рүү ялтан орж ирээд түүний хүчирхийлэлхийг завдан тэмцэлдэнэ. Гэтэл Жондо ирээд хаалгыг эвдэж ялтанг боож ухаан алдуулаад баривчлан үсчин ихчигээ аварлаа. Өглөөний цайн дээр аав нь үсчинг Жондог магтсан гэдгийг хэлэх ба өөрийнх нь хичээл зүтгэл бусдыг аз жаргалтай болгож байгааг харахтал сайхан байдаг гэж аав нь хэлсэн нь Жондогийн сэтгэлийг хөдөлгөнө.
Канги Жүнийг хэрхэн хянах талаарх хурлын дараа урам зориг дүүрэн Жондо менежерт тулаанч цагдаагийн ажлаа үргэлжлүүлэн хиймэр байгаагаа хэлнэ. Эцэст нь 20 жилийн дараа цурал бэлгийн хүчирхийлэгч Канги Жүн суллагдах өдөр болж 10 жил захим гав зүүн гэдгийг зургтаар мэдээлв. Менежер Жондо хоёр Гижүн дээр ирж төхөөрөмжөө танилцуулаад хөлдөн зөөж өглөө. Дараа нь ялтанга гэрт нь хүргэж өгөх явцад олон нийтийн эсэргүүцэлтэй тулгарч эцэст нь гэрт нь хүргэж өгнө. Хүчирхийлэгч Гижүн гэртээ байх үед нэгэн эрэгтэй ирж хувцас өгөөд дээвэр дээр тамхилах ба захаанд бичсэн зүйлийг бодож үтсэн үү гэж асуухад Гижүн надад болж байна гэж хариуллаа. Маргааш нь Жондо Гижүний байршил хөдөлгөөнд орсныг анзаарч түүнийг дагах ба барилгын шатан дээр түүнийг алдчихна. Энэ үед зогсоолын давхарт Гижүн хар машинд нууцлаг залуутай уулзах ба энэ залуу хууль бус сайт дээр видео бичлэг зардаг нэг юм. Тэдний тохиролцоо нь Гижүн хүүхэд хүчирхийлж буй бичлэгээ видео борлуулагчид өгөхөд тэрээр бичлгүүдийг нь сайтараа дамжуулан зарах болно. 10 минутын бичлэг 10 сая. Бичлэгэнд оролцох хүүхдийг нь олж өгнө гэхэд хүчирхийлэгч Гижүн зөвшөөрдөг. Гэтэл Жондо зогсоолын давхартаа Гижүнийг хайсаар орж ирэх ба машины өмнө ирээд тентэ харагдахгүй байсан тул сэжигтэй машины дугаарыг нь цээжлээд явлаа. Улмаар видео борлуулагч машиныхын дугаарыг харчихсан болохоор түүнийг зогцуул гэж туслахдаа тушаал өгнө. Хэсэг хугацааны дараа Гижүн утсандаа хариу өгч кембап итгэхэр гэрээсээ гарсан гэж ярианга кембапны газарт амжиж орсноор үл ялэг хоцорч ирсэн Жондо кембапны газарт байгааг нь хараад яаж ч чадсангүй. Дараа нь менежер Жондо хоёр Гижүнийг цаашид яаж мөрдөх талаараа ярьж байхад тулаанч цагдаа чуу идэгчгсэн хурч ирлээ. Нэг орой бяцхан охин замдаа гүлэг байгааг олж харах ба эрхлүүлж байтал түүнийг улгайлдаг. Мөн өмнө нь Жондод баригдаж байсан янхуу дээр өнөх залуу ирж уулзсан. Тэгэд мөн Гижүнийг дагуулан байрных нь потболын давхарлаа оруулж танилцуулаад энд байхад цагдаа нартай байршил чинь гэртээ байгаагаар заана гэдгийг хэллээ. Хожим нь дэлгцэн дээр янхуугийн тэмдэг шарлаж утас нь холбогдохгүй байх ба мөн гэрээсээ хол өөр газарт байгааг нь менежерт хэлнэ. Улмаар менежер Гижүнийг ажиглаж байгаа Жондоо руу залгаж чуу цагдаагийн хамтаар янхуу руу явчихад ирээ гэдгийг хэллээ. Оройн Жондо Гижүнийг нууцаар дагаж байхад чуу цагдаа менежер хоёр байршлын дагуу ирнэ. Гэтэл эмэгтэй хүний тусламж дуудах хоолой сонсогдсноор тэд очиход отолтонд орсон байлаа. Энэ үед Жондо ч бас отолтод ордог. Хоёр талд аль аль нь мухралт орсон тэдний хувьд тулалтхаас өр аргагүй болно. Жондо манеквин ашиглаж кендо тайкондогийн чадвараараа тулдаж байхад янхуу бейсболын зохиураар менежер лө дайрна. Шууд цагдаа цахилгаан бороохоогоо ашиглан тэмцэх ба хоёр талд маш нүсэр тулаанууд үргэлжилсээр. Эцсийн дүндээ янхуу бейсболын зохиураар менежерийг хүнд гэмтээж шууд цагдаа янхууг зодсон ч эцэстээ хүний тооны ялхаа гарч хүчин мөхсдөн. Харин Жондогийн хувьд маш хүнд тулааныг хийсний эцэст ганцаараа үлдэж менежер лөө залгсан ч утсаа авсангүй. Энэ хооронд Гижүн хуцаа тайлж бага углан бичлэгээ хийхэд бэлэн болжээ. Гэтэл Жондо Гижүний гэрийн гадаа ирээд шинхэн орсон мөр байхыг анзаарч потболын давхар сэжигтэй байгааг анзаардаг. Тэгээд хаалгыг зохиж дотор байгаа хоёрын анхаарлыг сарниулчихад Жондо цонхны хамгаалалтыг нь хамаг хүчээрээ датсны эцэст товхолж цонхоор нь орж Гижүнтэй зодолдлоо. Гэтэл өнөх залуу хутга барин Жондо руу дайрч хутгалах ба Жондо түүнийг зохиж унгааж Гижүнтэй үргэлжлүүлэн тулалдна. Эцэст нь Гижүн Жондог багалзуурдаж байтал Гижүнийг ухаан алдсны дараа Жондо охин дээр очиод тайвшруулж байтал ухаан орсон Гижүн түүнийг дахин хутгалах ба энэ үед цагдаа нар ирснээр зүгтаадаг. Эмлэгт Жондогийн аав ирж Жондо ухаан ороод Гижүн төхөөрөмжөө салгаад зүгтаасан гэдгийг менежер хүзүүгээ хугалж эмчилгээ хийлгэж байгаа. Гэхдээ мэдрэлийн судсан гэмтээгүй болохоор саажилттай болохгүй ч гэлээ эдгэхэд хугацаа их орно гэдгийг чуу цагдааг нас барсан гэдгийг сонсон. Чанги Гижүн шинчонгжаяосо. Дараа нь Жондо чуу цагдаагийн оршуулгад оролцож эр зоригт иргэн шагналаар шагнуулдаг. Гэтэл Жондогийн аварсан охины эгч нь ирж талархал илэрхийлээд бяцхан охины түүнд зориулсан захааг нь өглөө. Тэгээд охиныг одоохондоо айгаад гэрээсээ гарч чадахгүй байгаа. Тэр явдлыг байнга зүүдлээд байгаа. Харин таны талаар ярихаар хүчтэй байх гээд мартахыг хичээдэг гэдгийг хэлнэ.
Жунда менежерт охины ихчээс охин одоо ямар байдалтай байгааг нь сонссноо хэлэхэд менежер түүнийг дахиж бэртэж гэмтэж болохгүй гижүүнийг олохыг цагдаад даатах гэж хэлдэг. Улмаар Жундо найзуудтайгаа сайн дураараа тусдаа мөрдлөг хийхээр болж тухайн үед харсан машины дугаарыг хэлнэ. Машины дугаарыг мөрдүүлэхээр чиг нэгэн хакертай уулздаг бол K2 Жундоны загсан зүйлсийг цуглуулдаг. Эцэст нь хакер машин эзэмшигчийн мэдээллийг нөгөөд чигт флаш өгч компьютерт нь хийвэл эндээсээ нэвтэрчихнэ гэж хэллээ. Ингээд найзууд машин эзэмшигчийн хаягаар нь очиж чиг YouTube-ээс үзсний дагуу хаалгыг нь нээснээр видео борлуулагчийг барьж үлддэг. Чиг түүний компьютерт флаш диск хийснээр хакер компьютерт нь нэвтэрч маш олон тооны хүүхэд хүчирхийлжгүй бичлэгийг олж чиг найзуудтаа энэ талаар хэллээ. Үүнийг сонсоод уралсан Жундо цахилгаан борохоогоор сүрдүүлж гийжүүнээр бичлэг хийлгэснө. Тэр хаана байна гэж байцаана. Гэтэл К Жундог хорж байхдаа тэд санамсаргүйгээр видео борлуулагчийн нүдийг нь хатгахчихдаг. Гэтэл өтөнд санаа төрж нүдийг нь харуулаад яралтай эмлэхт очихгүй болоо сохорно гэдгийг нь хэлээд гижүүний хаан байгааг хэлэх юм бол түргэн дуудаж өгнө гэснээр борлуулагч зөвшөөрлөө. Тэгээд гижүүний хэрглэж байгаа картын мэдээлэл утсанд нь ирдгийг борлуулагч хэлснээр найзууд мэдээллүүдийг нь утснаас нь аваад видео борлуулагчийг цагдаад мэдэгддэг. Дараа найзууд карт хэрглэсэн газруудыг нь тэмдэглэж ойролцоох газруудыг нь шалгахаар боллоо. Ингээд найзууд картаар гүлгэ хийсэн газрын ойр хавийг шалгасаар эцэст нь их хэмжээний хоол захиалсан газрыг олж тэндээсээ гижүүний дууг сонссноор Жундо найзуудыгаа явуулаад өөрөө тооцоо бодохоор шийдлээ. Тэрээр дотгошоо орж гижүүнийг дуудснаар цуг байсан эрчүүдтэй нь тулалдана. Эцэст нь бүх эрчүүдийг зодчиход дороноор ажиглж буй чигний заавраар гижүүний араас хөөлөө. Улмаар тэд нүүр тулж зодолтож эхлэн. Хүч тэнцүү зодолтсны эцэст гижүүн илүрхэж Жундог зодож байхад чиг дороноороо түүнийг мөрөгдөг. Энэ боломжийг ашиглан Жундо сахил авч эцэст нь түүнийг ухаангүй болгож баривчлалаа. Дараа нь найзууд ерөнхийлөгчийн гараас олон хүний амийг аварсан тул шагнал хүртэж, ёслол дээр Жундогийн аварсан охин цэцэг барьж ирэн баярлснаа илэрхийлнэ. Хожим нь Жундо дэлгэцэн ажиглаж байтал төхөөрөмж гэмтсэн алдаа зааснаар менежер тэр хоёр шалгахаар явж байгаагаар кино төгсдөг.